өнөө та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би та нартай өнгөрсөн сард унссан номнуудаа танилцуулах та товчхон дурдаад өнгөрсөн боловч хэрвээ хүсвэл дэлгэрэнгүй энэ номны тухай ярих уу гэхэд минь тгийг гэж хариулсан, сэтгэл үлдээсэн бол над руу зураас илгээсэн сонид зүрхнүүдтэй зориулан хийлээ. Ингээд бүгдээрээ анх хэвлэгдэн гарсан цагаас хойш өнөө хүртэл бараг 80 гаруй жил өнгөрсөн энэ хугацаанд сонгодог гэдэг тодорхойлтой хадгалан үлдэж чадсан энэ салбарын номныхоо анхдагч буюу загалмай сав эцэг гэж мэрэгчлэнүүдийн дунд үнэлэгддэг Наполеон Хиллийн Think and Grow Rich гэдэг энэхүү номны тухай ярих гэж бодлоо. 1937 онд анхны хэвлэл нь хэвлэгдэн гарсан өнөөг хүртэл 200 сая хувь борлуулагдсан дэлхийн маш олон хэлэнд орчуулагдсан гэдэг юм билэ. Монгол хэлээр орчуулагдсан хэсгийг нь би мэдэхгүй байна. Та нар хэрвээ мэдэх бол надад хэлээрээ монгол хэлээр байдаг хэсгийг нь YouTube дээр би Bob Proctor гэдэг хүний дэлхийн олон улсад салбартаа маш том концерныг хэргүүлээд тэгэд мөн олон хүний амьдралыг өргөөр өөрчилж чадсан олон хүний амжилтанд баялагт хүргэж чадсан ийм тасгалжуулагч хүний илтгэлийг ингээд сонсчихдоо тэр хүн картаа нэг ном бэрчсэнээс ахгүй. Тэгээд тэр хүн маань би энэ номтой 55 жил зуралдаж байна. Би өдөр болгон уншдаг, жил бүр уншдаг. Ингээд миний амжилтын нууц юм аа гэж хэлсэн. Шууд ингээд биш ямар ном юм болоо гэж харин энэ Наполеон Хиллийн Think and Grow Rich гэдэг ном байсан. Тэгээд би окей энэ номыг би сонирхож үзье гэж Amazon-ос тэгээд би герман хэл дээр захиасан байгаа. Ямар ном болоод энэ маань 200 сая хувь борлуулагдаад 80 жил болж хахад өнөөг хүртэл яригадаад, өнөөг хүртэл зарагдаад борлуулагдаад байгаа юм бэ гэхээр тэгэхээр цаана нэг юм байгаа нь хэл гэдэг адилхан сурвалжлагч нэгэн Америкийн маш баян хөрөнгөтэй Андрю Карнеги гэдэг хүнээс одоо ярилцлага авах болжээ. Энэ хүнээс ярилцлага авах явцдаа энэ Наполеон Хилл энэ хоёрын дунд ийм яриа өрнөв. Тэгээд энэ баян маань Наполеонд ийм санал тавьж л дээ. Гөр нь ямар хүн ингэж баян болоод амжилтанд хүрээд идэний эднэрийн нууц нь юу юм? Яагаад энэ мундаг зохион бүтээгчэд мундаг шинийг санаачлагчэд энэ хүмүүсийн нууц нь юу юм бэ? Энэ хүмүүстэй ярилцлага хийгээд лэгт хүрхийн тулд амжилтанд хүрхийн тулд тэр нэгэн нууц байдг юм уу? Нууц том юу байдг юм уу? Энэ талаар чи судалгаа хийхэд бэлэн үү гэж асуусан байна. Ингээд Наполеон Хилл 25 жилийн турш хамгийн баян, хамгийн нөлөөтэй 500 эрхэмтэй уулзаад ярилцаад ингээд 25 жилийн судалгаан дээр үндэслээд энэ хүү номоо бичсэн. Тэр нь амжилтанд хүрэх буюу баялагт хүрэх 13 алхам гэд томьёолол. Энэ ном бол ерөөсөө одоо 500 хүнтэй хийсэн ярилцлагын цуглуулга бол биш, харин тэр хүмүүстэй ярилцаад тэднэр дундаасаа бүр ажиглалт хийгээд ямар учраас энэ хүмүүсийн дунд нийтлэг зан юу вэ? Ямар учраас энэ амжилтанд хүрсэн хүмүүсийн ер нь арт юу вэ гэдгийг ингээд ажиглалт хийгээд тайлбарлаад ийм томьёолол гаргаж ирсэн байгаа. Ингээд амжилтанд буюу баялагт хүрэх 13 алхам гэдэг зүйлийг бий болгосон ийм ном юм би уншчих явцад надад маш их танилт юм шиг, энэ чинь урд нь сонссон юм шиг. Гэтэл яс юмн дээрээ энэ маань 1937 оны одоо хэвлэл. Тэннээс дараах хой хүний сэдвтэ, хөгжлийн сэдвтэ, бүх санхүүгийн амжилтын тухай бүхэл номнууд бол ерөөсөө энэ дээр үндэслэлсэн байх юм билэ. Тэгээд угаасаа хүмүүс өөрсдөө ч тэргийг хүлэн зөвшөрдөг. Ер нь бол хамгийн анхдагч сонгодог ном бол энэ Наполеон Хиллийн одоо зарчим дээр үндэслээд тэгээд мэдээж орчин үеийжүүлээд ингээд хэлбэржүүлсэн юм янз бүрийн хувилбарууд байдаг а гэсэн тийм бүр яг тийг санагдсан. Яагаад гэвэл уншиж хахад ваа энэ чинь би хаана уншлаа юм нэрэд хийдэг штэ ингээд тийм дээр үндэслээд Think and Grow Rich the Legacy гэдэг маш гоё кино гарсан билээ. Тэр киногийн би бүр нөгөө трейлерыг үзчихээ заавал үзмээр санагдаад тэгээ тухайд ингээд германд жишээлбэл Amazon ч юм уу Prime ч юм уу германд байдаг платформуудаар энэ киног үзэх боломжгүй. Тэгэл аз олж саяхан энэ киног 16 евроогоор ингээд энэ киног онлайн захим одоо стрим үзэж болох тийм одоо боломж таарад тэгээд би өөртөө шууд
Уухан тас PayPal оршууд 16 евро төлөөд тэр киног үзсэн байгаа. Ингээд цаг 37 минутын урттай энэ кинон дээр яг номон дээр тулгуурлаад энэ номын бүх одоо алхмуудыг 13 алхмуудыг ингээд киногоор үзүүлсэн. Тэр нь бүр амар гоё. Би бүр тэр киног та нар хэрвээ боломжтой бол үзээрэй. Миний хувьд бол хамгийн зөв хөрөнгө оруулалт хийсэн кино гэж би бацаа яад бай. Надад маш их зүрхэн бодлынхон тусламжтайгаар бил бинчинтэй болохгүй гэсэн тухай өртөө биш юм билээ. Хэдийгээр гарчхан тим юм шиг боловч цаад арай өргөн утгаараа болохоор чи өөрийн хүн өөрийн хандлагыг өөрчилснөөр өөрийн бодлыг захирснаар өөрийнхөө хүссэн юунд хүрч болд юм бэ гэдгийг харуулсан. Амьдралынхаа бүх салбарт одоо тийм гоё ариун баялаг байх тийм одоо зүйлийн тухай яриад байгаа юм билээ. Өргөн утгаараа бол яг үнийг хэлэхэд би бол зүгээр мөнгө санхүүгийн тухай надад хэрэгтэй гэж энэ номыг авсан. Энэ салбартах миний одоо мэдлэг, миний сахилг батун тааруу. Тийм болохоор би энэ үнийг өөрчлөхөд би энэ салбарын номнуудыг сонирхоод энэ салбарын бичлэгүүд үзээд юм бизнес хичээл аваад яваад байгаа. Энэ маань яг явж явж хувь хүний хөгжлийн ном болж таарсан. Тэгэхээр нөгөө миний нөгөө ухтай сонирхдаг сэдв маань болж таарсан. Тэгээд киноны төгсгөлд энэ Боб Проктор маань өөрөө хэлдэг аахгүй. Би энэ ном бол ерөөсөө өөртөө өөрийгөө таних аялал юм аа гэж хэлдэг киноныхаа төгсгөлд. Тэгэхээр энэ номыг угаасаа уншихаар яг нөх хүн яг хувь хүний хөгжлийн яг ном гэдэг нь бас анзаарэгдэнэ. За ингээд бүгдээрээ баялагт амжилтанд хүрэх 13 алхам юу вэ гэдгийг тавчхан авч үзье. Ингээд нэгдүгээр алхам нь болохоор англиараа desire буюу burning desire, би германаар уншсан. Энэ болохоор dringendes Anliegen гэж аа. Тэр нь болохоор яг одоо үгчлээд орчуулах юм бол хүсэл ирмэлзэл, чин ирмэлзэл гэсэн үг л дээ. Илүү тохиомтой орчуулах бол зайшгүй шаардлага. Одоо чам зайшгүй шаардлагатай нэг үнэхээр ингээд эргэж буцахгүй зайшгүй шаардлагатай юм юу вэ? Түүнийг олж мэдэх тэр чинь юу вэ гэдгээ тодорхойлох нэгдүгээр алхам байгаа. Ягаад чин ирмэлзэл гэдгээс илүү одоо илүү энэ тохиромжтой вэ гэхээр чиний энэ чин ирмэлзэл чинь зүгээр нэг хүсэл биш. Тэгээ би тхий хүсэж байна. Би ийм хүн болмоор байна. Би ийм мөнгөтэй болмоор байна гэдэг зүгээр нэг хүсэл биш, мөн найдвар биш. Тэ би ингээсэ гэж найдаж ин гэсэн тийм найдвар биш. Бүр ийм цаанаас ч юм бүр чамаг ингээ байд суухын аргагүй болгоод байгаа. Чотроос ч юм бүр ингээ шатаасан тийм зайшгүй шаардлага, тойрч гарч болохгүй зайшгүй шаардлага. Энэ хэсэг дээр жишээ авсан байдаг. Тэр жишээ нь юу вэ гэхээр тулаанд цэргүүдтэйгээ ингээд тулалдах гад ирж байгаа их газар ингээд далайгаас их газар ингээд буугаад ирж байгаа нэг жанжны тухай гардаг. Тэрэн дээр юу гэдэг вэ гэхээр эсрэг талын аймаас тооны хувьд бол цэргүүд нь бага. Тэгэхээр нэгсэндээ тэр тулаанд ялах ялахгүй нь одоо мэдээж тооны хувьд бага болохоор одоо айдастай тий. Гэтэл тэр жанжи яасан гэхээр хурж ирсэн усан онгоцнуудаа шатаагаад тэгээд нэгсэндээ ямар ч одоо гарах зам үлдээгээгүй. Тэгээд цэргүүдтэй ингээд одоо цэргүүдээс айцсан нэгсэнд авцсан байхгүй. Бид нарт ухрах зам байхгүй. Манай онгоц шатчихсан. Бид нар бол одоо энэ тулааныг ялхаас өөр бидэнд зам байхгүй. Нэг бол энэ тулаанд ялна, нэг бол өхнө гэсэн ийм л хоёр сонголт үлдээсэн баг цэргүүдтэй. Тэгээд энэ тэгэхээр яг энэ дээр нөгөө энэ номны эхний алхам нь яг тэрийг хэлээд байгаа. План Б буюу чиний одоо хэрвээ энэ бүтэхгүй бол дараагийнх нь яах вэ гэдэг план Б байхгүй, эргэж буцах одоо өсөрч гарах хаалга ч юм уу цонх байхгүй. Тим хүсэл эхлэх бий болох чи тим чин ирмэлцлийг өөртөө эхлэх бий болох юм бэ. Би жишээлбэл ингээд бутикэн нэгтэй дэлжсэн шүү дээ, зүгээр оролдоод үзье. Тэгээ болохгүй бол би буцаад ажилдаа орчих. Тэгээ дарагтаа би профессорт хүртэл хэлжсэн. Хэрвээ ингээд энэ бизнес маань бүтэхгүй бол би буцаад ажилдаа орох шүү. Хэрвээ ингэх юм бол хизээч энэ маань амжилтанд хүрэхгүй байх юм. Ардаа тийж эргэж буцах нөхцөл үлдээхгүйгээр урагшаа зөвхөн чи яг энэ хүсэж байгаа чин хүсэлтэй одоо тэрнээс өөр арга зам байхгүй. Юу гэсэн бид энэ хүсэлтэй л хүрэх хэрэгтэй гэсэн юм чин ирмэлцлийг бий болгох тухай зөвлөсөн. Энэ маань нэгдүгээр алхам. Метрос чамаар шатаах тэр зайшгүй шаардлага, зайшгүй чин ирмэлцэл дээрээ чи тулгуурлаад нэгэн зориг бий болгох гэнэ. Тэгээ түүнийг маш бодит болгоно гинэ. Би баян болмоор энэ биш.
би тим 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 юм та тим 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 юм эзэмшсэн одоо дансандаа тедэн төрөхтөө ч юм уу те тим хүн болмоор ин гэдгийг одоо нөө маш тодорхой бичих юм бэ. Дээр нь чи энийг хизээ чи тим болмоор аа гэсэн цаг хугацааны бас юм ойлголт хэрэгтэй юм бэ. Энэ бүхэн цаана маш учиртай гэдгийг ингээд энэ дараа дараагийн алхмууд дээр тайлбарсан байгаа. Альник зүйлийг чи ингэж авахын тулд өөрийнхөө чиглэл хүслийг биелүүлэхин тулд чи өөрөө заавал нэг юм өгөх ёстой гэдэг юм байна. Тэгэхээр чи энэ хүслийнхаа төлөө юу буцааж өгөхөд бэлэн бэ? Тэ чи цаг хугацаагаа зарцуулах уу? Чөлөө цагаа зарцуулах уу? Юугаа золиослоход чи бэлэн бэ? Хөдөлмөрөө тэ өөрийнхөө хөдөлмөр бүх одоо ухаан, оюун ухаан, сэтгэл зүрхээ чи зарцуулах уу? Юу зориулахад бэлэн байгаа нь түүнийгээ бас амар ухамсарлах хэстэн байна. Энэ бүхэндээ хүрэх юм төлөвлөгөө гарганга энийгээ заавал бич гэсэн ба. Тэг би та нартаа нөгөө бичсэн мөрөөдөл биелдэг гэд бичвэр оруулж исэн штэ тэ хэрвээ үзээг бол үзээрээ би та нартаа холбоос энэ оруулъя. Бичсэн зүйл яагаад чиний тархинд илүү хүчтэй нөлөөлдөг тухай тайлбарлаад чи өөрийнхөө зорилгыг бичээд тэгэд энийгээ өөртөө байнга дахин дахин давтан хэлж явах хэрэгтэй юм байна л да. Нэгсэндээ унтахаасаа өмнө тэгээд мөн өглөө босоо заавал хэлж ий гэсэн. Тэгээ иймэрхүү юмнууд нөгөө би анх иймэрхүү юмнууд уншчих жоохон шоолдогсахгүй юм шиг солиод мангар ингээл те нэг сони юм мангар мөдөө юм ярьж байгаа юм шиг ч юм уу. Анх тэгдэг байсан. Тэгсэн энэ бүхэн ч юм бас цаана амар учиртай байлээ. Тэм болохоор би танарыг эхлээд ингэж өнгөцхөн аа гэл ингэхээсээ өмнө эхлээд чи заавал нэг зүйлд ер нь чи дүгнэлт гаргахаасаа өмнө жоохон төвчээр гаргаад аливаа юмны тайлбарыг энэ дуустал нь сонсдог ч юм уу, номоо дуустал нь уншдаг ч юм уу, киногоо дуустал нь үздэг ч юм уу тэгчгээд сүулт нь өөрийн гэсэн санаагаа бүрдүүлж байгаарэ гэж бас чинь ирмэлзэл гэдэг хичнээн хүчтэй болохыг бас жишээ аваад ак хүүн сонсох чадваргүй ингэж төрсэн байгаа. Үнэхээр юу ч сонсдохгүй юм уу? Ямар нэгэн аргаар юм сонсоод байна уу гэдгийг анзаараад тэ аягүй гоё жишээ авсан хүүгийнхэн жишээг авсан энэ юм дээр пенс тоглуулагч авсан чинь хүүн ингээд тодорхой дуун дээр пенс тоглуулагч ингээд мэдрээд байгаа нь ажиглагдсан байгаасаа ялангуяа ингээд пенс тоглуулагч тээр ингэж очоод тэгэд ингээд шүдэрээ амаараа ингээд тэрэн дээр гадаргуун дээр нь очиж ингээд амаараа нэгэнтээ шүдэрээ дамжуулж ингээд сонсоод байгаа бололтой ингээд хүчмийн аяыг мэдрээд байгаа бололтой анзаргдсан гэж байгаа юм. Тэнгүүд нь за ямар ч хэсэн энэ хүүхдэд дотор нь ямар нэг юм болж байна гэдгийг анзаараад ингээд энэ тэгэд янз бүрийн хаалгаа ах ухааны бүхий л одоо зүйлийг туршсан тэднэр нь хийсэн наач угаасаа төрөлхийн сонсох тийм сууг байхгүй тэгэхээр наач угаасаа сонсохгүй гэд дахтан зүтгэсээр байгаа сонсдог болгоцсон жирийн юм шиг хүүхдэд өсгөцсөн тийм аа ярьж байгаа байхгүй альник согох дээрээс нь үнслээд ингээ хүүхдэд өрөвдөд ч юм уу те өөрийгөө өрөвддөг өөртөө ихтгэлгүй тийм хүн болгохгүй гэж бүр анханасаа хатуу шийдээд тийм сургуульд оруулаагүй дээр нь өөрт нь ингээ ухаан орч эхлэнүүд нь тайлбарлаж гисэн ба за танаа ах нар чинь сонин тараагаад ингээ цалин авдаг цайны мөнгө өөртөө олдог а хэрвээ чи ингэж их юм бол чи ингэж сонсдоггүй те дүлий одоо аль нэг согогтой мөртлөө түүнийгээ үл тоон түүнийхээ эсрэг ингэж тэмцээд ингэж ажил хийж ян гэхэр хүмүүс чамаг энэ хүн улам илүү одоо хөдөлмөрлж ян гэдгийг чинь үнлээд чамад илүү их цайны мөнгө өгнө гэсэн ийм ойлголт хүүхдтэд суулгаж өгөөд тэгээд нөгөө хүн нэг удаа хөршийнхөө нэг хүнээс 6 цент зээлж аваад тэр мөнгөөрөө сонин хөдөлж авсан ба тэр сонингоо ингээд зараад хөшүүдийнхэн гэрүүдээр явж зараад нөгөө 6 центээ эргүүлж өгчөөд цаана цэвэр 42 центийн ашигтай үлдсэн байна гэж аахгүй. Тэгээд 42 центээ ингээд картаа атгцсан унтчихсэн. Тэрийг ингээд аав нь мэдчихээд дотороо бахархчихсан. Миний хүү одоо нэгсэндээ хөрөнгө оруул зээлж авсан зээлээ төлчөөд өшөөдөр нөгөө хөрөнгөө маш их дахин одоо өрчүүлсэн байна гэд одоо нэг шал эдийн засгийн ухаанаар тэгээд эцэг хүний ухаанаар арай өөрөөр бодож бахархсан бол ээж нь ойлсон гэж байгаа хгүй миний муу хүү те ингэ сонь зарж ингэж явах гэж гээд төрөлхийн согог те энэ зүйлийг ин өвдөх нөхцөл байдал биш те харин ч бүр давуу тал болгох энэ бүхнээс илүү их хөдөлмөрлөж шан харамжаа авах ийм одоо зоригтой дайчин хүн болох тал дээр ажиллаад тэгээд тэр нь маш мундаг хүн болсон тухай энэ өөрийнх нь хувьд бол эн чинь зайшгүй шаардлагаас би хүүгээ тийм хүн болгоно өөр арга зам байхгүй те би энтэйгээ эвлэрмээргүй байсан би хүүгээ тийм хүн болгоно гэж зүтгэсэн бол ингээл тэр чигээрээ явсан байгалийн хуулиас ч илүү хүчтэй хүн ер нь дотроо юунд одоо үнэхээр чин сэтгэлээсээ шатаж зүрхэлж одоо ямар зорилгын төлөө чин сэтгэлээсээ ингэж урагшиж ин чинь байгалийн хүчнээс ч заримдаа
их хүчтэй идэг юм шүү гэдгийг тийм жишээ авсан. За хоёрдугаар нь бол итгэл гэсэн, love буюу faith гэж итгэл, хүссэн зорилгоо нүдэндээ төсөөлж зүйл болгоод төсөөлөд өөртөө би ийм байдалд хүрнэ гэдэгтээ итгэх ёстой гэж байна. Тэр итгэл нь бүр эргэж боцолтгүй байх ёстой. Итгэл гэдэг зүйлийг хүн би болгож болдгоо гэдгийг энэ ухаанчаар тайлбарсан байна. Ийм зорилгот хүрнэ гэдгийг бичээд ингээд энэ зорилго маань биелнэ гэдэгтээ итгээд үнийгөө өөртөө хилээд тэгтээ зүгээр одоо ингээд хилээд яваад байх биш. Таавал одоо эмоц буюу сэтгэл хөдлөл ингээд нэмж өгөх хэрэгтэй гинэ. Яагад гэвэл хүн таригч нь мэдээллийг авахтаа сэтгэл хөдлөлтэй холбоотой мэдээллийг илүү ингэж баттгаж хүлээж авдаг. Энд зорилгоудаа чи дотоороо төсөөлөөд би тийм болчихсан байх юм бол надад ямар мэдрэмж төрөх вэ? Би яах вэ гэдгийг ингэж амар мэдрэх хэстэн бэ? Мэдэрч энэ эмоц боё сэтгэл хөдлөлөөрөө ингэж нэмж давсалж өгснөөр нэгсэндээ энэ итгэлийг ч улам бичүүлдэг ээ гэдэг. Гурав дахь алхам нь болохоор auto suggestion буюу өөрөө өөртөө өнөмшүүлэх, өөрийгөө итгүүлэх, өөртөө нөлөөлөх гэсэн ийм алхам. Альва мэдээллийг хүн гэж өөртөө авахтаа тав мэдрэхүүгээ дамжуулж авчаад тэгээд далд тухамсартаа цаашаа оруулах үгүй юу гэдгийг ингэж өөрөө нэгсэндээ шийддэг буюу бидний одоо энэ ухамсарт үйлдэл одоо юм бодол маань нэгсэндээ далд тухамсрын хаалх чимээ л да. Тэгэхээр энэ хаалгачийн үднээс одоо далд тухамсартаа юу оруулах вэ? Тэгээ маш сайн бодох хэрэгтэй. Хүний далд тухамсар гэдэг бол цэцэрлэг юм аа. За хүний тарих бол одоо бид нар бодол нь бол одоо цэцэрлэгч юм аа гэдэг. Тэгэхээр би бодлороо дамжуулж далд тухамсартаа юу тарина түүнийгэ хураах нь вэ? Би чи өглөө болгон босоо зорилгоо бодоод маш гоё эерэг юм сэтгэл хөдлөгөөнөөр түүнийгээ ингэж баттгаж өгөөд бэхжүүлж өгөөд итгээд ингэ бодоод байх тусам далд тухамсарт чинь ийм үр суугаад тэр одоо цэцэрлэгт чинь нэгсэнд гоё зүйлс урах гэх юм. А хэрвээ ингэ сөрөг бодол тий одоо зөвхөн айдас сүдэс мөн ухаан юм бодоод тий би энэ байдлаасаа хизээж гарахгүй би ядуу би тийм би зовлонтой би ийм гэд ингэ тэрэн дээрээ төвлөрөөд ах юм бол энэ далд тухамсарт чинь бас л муу юм. Хэрвээ чамд ингэ маш гоё цэцэрлэг байлаа гэж одоо тэгэхэр чи тэр цэцэрлэгтэй гоё сарнаа тарих уу эсвэл хогийн ургамал ингэ өөрөө ургачих уу? Энэ хоёрын алиг нь чи бүтээж би болгомоор ин гэдгийг чиний картагаа гэдгийг л ойлгох хэрэгтэй юм байна л да. Дөрөвдөг нь болохоор мэрэгжлийн чадвар буюу мэдлэг гэсэн байгаа. За энэ хэсэгт болохоор Наполеон Хилл маань мэдлэг гэдэг зүйлийг хоёр хуваасан. Ерөнхий мэдлэг, тусгай мэдлэг гэдэг. За тэгээд ерөнхий мэдлэг гэдэг бол ерөөсөө одоо бүх төрлийн мэдлэг те. Гэтэл энэ ерөнхий мэдлэг чинь дангаараа чам баялаг авчирахгүй. Яагад тэгвэл мэдлэг гэдэг зүйл маань чи хэр их мэдлэгийг одоо эзэмшчих вэ? Чиний их мэдлэгтэй байна гэдгээс үл хамааран наа чин чамд бол дангаараа баялаг авчирахгүй. Мэдлэг хизээ чам баялаг авчирах вэ гэхээр чи зоригтойгоо уялдуулаад тэр мэдлэгийг ашиглаад тэгээ тэр мэдлэгээрээ дамжуулж одоо мөнгө олох, хөрөнгө бий болгох капитал нэгсэнд үүсгэх тэгжээж сая чамд мэдлэг өсөлнө гэсэн. Бүх төрлийн мэдлэгийг эзэмшснээрээ амжилтанд хүрээгүй байдаг аа. Гахцгүй чи яг одоо чиний одоо зорилгот хүрэх тэр фах висн буюу одоо яг чиний тусгай одоо тэр мэрэгчлийн тэр чадвар мэдлэгийг чухлыг нь анзаарсан байгаа хгүй. Нүн дээр нь энэ Henry Ford-ийн жишээг маш гоё үзүүлсэн байдаг. Яасан гэхээр Henry Ford-ийг анархист, айгүй тийм муухагаар юм Chicago Tribune гэж сонин, айгүй муухагаар ингэ бичсэн байсан. Тэгээд Henry Ford түүнийг энэ гүтгэлэг гэдэг юм шүүхэд өгсөн байгаа. Энд Henry Ford-оос айгүй хол юм асуусан байхгүй та тэдэн онд хин гадаа тэргийн сайд байсан бэ? Тэр Америкчууд дээд хичнээн зэрэг явуулсан бич гэдэг юм. Ерөнхий мэдлэг одоо наацхийн тийм ерөнхий мэдлэг юмнад асуусан. Тэгээ Henry Ford мэдхгүй би надад л ч мэдхгүй. А тэр үед хин гадаа тэргийн би тэр үе чинь амьдэрч байгаагүй. Гэхдээ энэ бүхэн чинь намайг хинэггүй, энэ бүхэн чинь намайг анархист гэдгийг илэрхийлэхгүй. Яагаад гэвэл би өөртөө шаардлагатай мэдлэгийг би ширин дээрээ хонх дараал хүн орж ирээд миний зөвлөхөд надад орж ирээд хилээд өгөх. Тэ би тийм одоо байдалд бага хүн юм мэдлээ гэж хүн цалин авдаггүй харин тэр мэдлэгийг хэрхэн ашиглаж байна мэдлэгээрээ дамжуулж юу хийж байна гэдгээс чи одоо хөрөнгө мөнгөтэй болдго юма гэдэг амар сайж гисэн тийм миний толгоор шууд цохол явсаахгүй нөгөө хүртэл миний зорилго би дандаа сурах болсрох
Тэг яах гэж сураа, яах гэж босроод яваад ит. Тэг зөвхөн өөрөө ингээд юм мэдэх хүсэлтэй болоод, мэдэх дуртай болоод ингээд мэдээд яваад идэг. Гэтэл энэ бүхэн чинь би эргээд энийгээ гэхдээ мэдлэгээ ашиглахгүй, энэнгээрээ би юм ихгүй бол би өөрийгөө яаж тийчих вэ? Хүүхдээ яаж тийчих вэ? Тэг гих мэтлээ ингээд амар их юм бодуулсахгүй. Тэгэхээр альваа мэдлэгийг хэрэглэхгүй бол ямар ч хэрэггүй гэдгийг л одоо практик утгаар нь хэлсэн. Тэрнээс мэдлэг бол хэрэггүй гэсэн юм.